Яахад яасан бэ? Юмаа хийж одоо наад чи бүү юм болт юм. Ажиллаж чадахгүй. Йоо, яахаар юм хөөрхөн байдаг нөө. Миний нэрээ харцгаж сонин баг чи юу ч ийм шулам дурлаад байгаа. Биш өөр л Юу гэж тэгч чи. Харах өнцөг нэрээ өөр биш. Юу гэж. Бүтэхгүй манай байгууллагын ганц цогоо. Ой гэж. Гэхдээ нэг шилээвэр санаа байдаг шүү дээ гэж. Энэ бол үнэхээр төгс санаа. Өчигдөр би нэг жүжиг үзлээ. За. Тэр жүжиг зүгээр л сав тавиглаа. Аймар. Тэр чинь миний хэрэг байхгүй. Үгүй биш ээ. Уйл аймар. Өчигдөр би нэг шуламтайгаа үзлээ. За. Үу манай шулам тэнд чинь 2 минут уулаад 2 минут инээгээд тэнд аймар жүжиг алдсан юм аа. Манай чи жүжиг мүжиг үздэг юм уу? Үу тэр жүжиг чинь бүр аймар юм байт юм байна. Яа. Манай алцах чи ерөөсөө нар сав тавиал гарч ирж байгаа юм чи нүдэн нүдэн. Тэрийг үз. Би чамд хоёр тасалбар аваад өгье. За одоохон юм чи одоо. Би та юм ярь гэж цалин өгөөгүй шүү зүгээр. За. Яг. Би тэгвэл нэг жүжиг үзье хэлчихээ л дээ. Чи надад хэлхийдэн цаг явах гэж. Би мань захилаад өгье. Зоригт ийм юм дээр зоригтой нь хожд шүү одоо. Аа за одоо энэ болчлоо энэ. За би энэ араа энэ юу захирлаа арай бас дуусаагүй тий. Тэгээ бас танаас харин өнөөдөр нэг юм гуйх гээд. Юу? Юу яд юм өнөөдөр харин би нэг жүжиг үзт юм уу гэж бодоод тий. Чүн одоо юу яриад юм бэ? Ямар нь жүжиг үзээд ямар нь чи ажиллая гэж байж тий. Аль та гараад Үгүй харин 7 хоногийн нь хавтсрал юу төлөвлөгөө л гараагүй байгаа юм л да. Тэрнээс бол ер нь сарын төлөвлөгөө ер нь жилийн төлөвлөгөөг бол бид тэр гаргац те бэлгэн. Тий. Чүн одоо ажиллаж чадахгүй ажил жүжиг үзнэ гэж юу яриад байгаа юм бэ? Чи бүрээр ажиллая гэдэг. Сонь замтааштай бүр нэг. Чавцаа авч. Шинээр хий дээ тий. Гурлаач. Би уг нь тантай л нэг жүжиг үзье л гэж бодож ирсэн. Тэгээд зөвшөөрөхгүй л юм шиг. За за. Тий. За тэгвэл энэ төлөвлөгөөгөө ингэж л гаргаад тий наадах яг зүгээр ингээ хавсаргаал энэ зүгээр. За энэ гэрээг нь ингэж хийгээд хавсралтыг ингэж яагаад 7 хоногийн төлөвлөгөөнд нь бол ингэж хавсраал. Аа. Аа за. Тэгээ энийг яав за чи Одоо нааш За ахлахаа. За. Юу одоо битгий хурлаарай ахлах. Энэ юу 7 хоног яг тайл болцсон те болгочлоо тий. За. Тийм та харж. За баярлалаа. Мундаг штэ. Аа тий юу? Тий. Үгүй. Тэгээ ажлаа чинь дууссан юм чинь хоёлаа орой жүжигч үзье за. Ийм жүжиг. Тэр нөгөө яриадсан жүжиг. Аа тийм штэ нэр жүжиг. Тий тий тий. За. Та зөвшөөрч юм уу? Одоо тэгээ явж ажлаа хий дээ. Аа за. Яна үзег нь. Яач вэ? Чи хурдлаа чи бүм чи. Наа чи театрын жүжиг гэдэг чи яг цагтаа эхэлдэг байхгүй ийм агуу том соёл ойлгож байна уу? Би эмэгтэй хүн гэхээр сони ингэ дандаа хоцорж болно эдэргээ. За, sorry. Айгуу тийм явъя. За л та. Даргаа чи гүйлдээ ямар ядаргаатай бэ? Наа чи бэлэг шүү. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? За. Жоохон хоцорчлаа тийм. Зүгээр хоёулаа яваа мó? Аа тий. Аа за. За та элгээ хүслийнэж элгээ эмтэртэл уйлаарай. Баярлалаа. Мөрөөдлийн театр Самсараа. Самсараа. Юу аймшгийн жүжиг юм. Гүү драмын жүжиг. Аа инээлгэнэ. Инээлгэнэ. Уйлуулна. Уйлуулна. Гоё. Чиний түүхэн дээр байсан шүү дээ. Аймар хүүхэн хүүхнүүдийг найраад хаяад найраад хаяад унтаад хаяад Юу яа дутуу тэр хүн чинь доор комд байгаа. Харанхуйг үргээж үр цайх шиг чимээ. Харцаараа зүрхэнд минь хайр гэрэл тулсан чимээ. Хайрыг амлуулж. Та. Та битгий чарлаж үлээдэй л да. Та чи болохгүй шдээ та. Зэрэг л чарлаж үлээх юм. Жоохон тайван үзэлтэй ах. Та яагаад ба намайг ажил хийлгэдээ та. Сони байсан чи. За таймаа. Яава. Хөгжлөө дээ. Вэ эн чи зүгээр жүжиг штэ, дарга чи ямар эвгүй юм бэ? Нэг бол аймар инээгээд нэг бол аймар уйлах юм аа. Тэгвэл би явж уулзна. Юу энтэй вэ? Жүжигчдтэй. Үгүй болохгүй штэ. Үгүй. За тайван. Яагаад та нэг нэг тань. Үгүй юм. За баярлалаа. Чи би намайг шүт. За уучлаарай. Та муухай. Юу гэж байгаа наад чи жүжиг. За За. Энэ найдаа орцсон. За. Энэ чи тийм Тийм ээ за. За болно. За. Ой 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 ой. За уучлаарай. За. За болно доо одоо тайвшир даа. Одоо тайвшраа даргаа чи ямар хэцүү юм бэ ёо. Чи яг амьдрал дээр ийм зөөлөн юм биш үү те. Тийм уян зөөлөн те ийм өрөв сэтгэлтэй. Тэгэл ажил дээр зуудаг нэг шиг да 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 да. Аймар те. Хүмүүс ахалж байгаа юм чадахгүй бол болохгүй шүү дээ. Яах юм тэгэл гоё байгаагаараа л байл та ингээд. Чи надад одоо ингээд байгаагаараа таалагдж штэ. Чиний үгийг сонсомоор санагдаж байна те. Чи одоо юу яриад байгаа юм? Чи ер нь даргатайгаа яаж яриад байгаа юм? Аа? Одоо эртгээ харь заяа би өөрөө харьчихна. Харь эртхэн. За. Өнөөдрийн за. Хой. Аа. Маргааш дахиад жүжиг үзнэ шүү за. Өө яах юм бэ? Өөр юм яа. Чи ч нэг уйлаа салахгүй юм биш үү? Үгүй би уйлахгүй. Бас дээрэс нь би чамайг даа. Өнөөдрийн болцоо хэрэг. Гоё эсэн. Чам таалагдсан юм уу? Таалагдсан. За. Хөөе. Дарга би чамайг хүргээд өгөө. Тэгээ алхаач. Миний харин амьдрсан.